Oh no, it was Orcfest. Oh my god. За модератор дээр зур 3 хүний рандомоор мьютлчих. Thank you. Танараас болж байгаа. Я чавсалч. Гурав гэж ач юу болоод байна вэ? Илүү бандалсан хүмүүс таар бүр азг байна. Модератор гинт таймер олооны бандлаа мэтлээ. Модераторуудын модератор хураалаа. Кикегийн модератор хураас. Та нар бүгд тэ азг хүм байна. Батэр өмөд оруулагдсан. Бонд урчаа. Аа угаас азг хүм байна. Шал азг хүм эсвэл.